Эцэг минь, танд талархаж байна. Таны дүрийг тусгасан эхнэрийг надад илгээсэн. Энэхүү мунхаг надад зориулан тэр бол эцгийн үнэт бэлэг юм. Баярлалаа, дахин дахин талархаж байна. Энэ дэлхийн хамгийн эрхэм бэлэг. Бурхан илгээсэн эхнэр минь, баярлалаа, дахин дахин талархаж байна. Эцэг минь, танд магтаал өргөе. Есүс шиг эхнэрийг надад өгсөнд миний хатуу сэтгэл зориулан илгээсэн. Тэр бол эцгийн үнэлшгүй хайр юм. Баярлалаа, дахин дахин талархаж байна. Энэ дэлхийн хамгийн эрхэм бэлэг. Бурхан илгээсэн эхнэр минь, баярлалаа, дахин дахин талархаж байна. Эцэг минь, танд талархаж байна. Сүвдээс ч илүү үнэтэй, ертөнцөөс ч илүү эрхэм, Бурхны өгсөн бэлэг. Баярлалаа, дахин дахин талархаж байна. Энэ дэлхийн хамгийн эрхэм бэлэг. Бурхан илгээсэн эхнэр минь, баярлалаа, дахин дахин талархаж байна.